За, юу вэ, манайхаа би бичлэг хийсэнгүй. Тэгээд гадаа цас орсон байна. Хүүх, ямар хүйтэн юм бэ? Хүүх. Яа, хүйтэн. Манайх ингээд сүүдрэмчтэй байхгүй юу? Хартаа энэ сүүдрэмчэндээ бүр одоо энийг угалж авъя, хамгийн уртыг. Яана, угалж авч чадах нь уу? За, байж байгаарай. Угалж авах гээд байгаа шүү дээ. Энэ паах за чи. Энэ бүр салах нь уу, тэр манай нөгөө чинь. Энэ салахгүй нэ. Йоо. Салцсан, салцсан, салцсан. Гөлөг. Манайх зуны амралтаар хоёр туул авсан. Даанч нэг нь алга болоод нэг нь өгцөн өргөдөлтэй. Нэг хэм туулай, нэг ээж туулай байсан. Манай дэрийн нэг сар ч болоогүй өгцөн. Би манайх одоо мууртай ядуулсан. Тэрийгээ би одоо та нарт харуулъя. Одоо муурандаа харуулъя. Манай муур яах вэ? Юу гэнэш? Юу гинэ? Нэш гинэ. Өө, зулцхан муур. Энэ нэг одоо дөнгөж нэг сартай, нэг сартай. Аймар жижиг. Энэ дотор ингээ багтаж байгаа үстэй. Тэгэхээр маш жижиг гэсэн үг. За, энэ мөсийг идэвэл үзье. Юу гинэ? Гинэ. Одоо яах нь, одоо дулаан, наадах чинь долоож байна. Бүр бүр. Яа, ямар хүйтэн юм бөө. Хураа. Одоо ингээ энэ удаагийнхаа бичлэгийг дуусгая. Би өнөөдөр өдөр юм уу, өөр юм уу бичлэг оруулна. Bye.